Давсны илүүдл хэрэглээн зүрх судасны өвчин сусны даралтыг сал чихрийн шижин, хавдар зэрэг халдарт бус өвчин өсөх шалтгаан болдог. Давсны хэрэглээг бууруулахад дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхаарал хандуулж, 2030 он гэхэд 30% бууруулсан байх зорилт дэвшүүлжээ. Давс байхтай бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих 2-р шатны арга хэмжээ 2020 он хүртэл үндэсний хэмжээнд зохион байгуулагдаж байна. Давсны зохистой эргэлтийг хөвшүүлэх хэрэглэгч, үйлчлүүлэгчдийн эрүүл мэндийг дэмжин хамгаалахад хоол хүнс үйлдвэрлэгчдийн идэх санаачлах чухал юм. Давс итрүүлэн эргэлэх нь артерийн даралт ихсэх, тархинд цус харуулт үүсэх, чихрийн шижин, яс сэргэжилт, шалтгаан тодорхойгүй хаван, таргалалт зэрэг олон өвчний шалтгаан болдог. Хоногийн давсны хэрэглээний 75%-ийг үйлдвэрийн аргаар боловсруулсан хүнс хоол үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээс авдаг байна. Тиймээс худалдаа авалт хийхдээ шашхан дээрх шим дижиталын мэдээллийг сайтар уншин сонголтоо хийх нь зөв юм аа. Хамгийн аюултай бөгөөд хүний одоо мэдхгүйгээр хэрэгэлдэг ийм хэрэглээ бол далд авсан. Бид нар өнөөдөр одоо дэлгүүрээс авч байгаа амттай гэж бодож байгаа хям тийм ээ. Одоо тэгээ дарцсан одоо хамах байт юм уу, давсалсан, даршилсан ногоонууд бүгдөө энэ бол хоног төрүүлэх хэмжээний сэтэрсэн давс агуулсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шинжээчдийн баг Монгол улс халдварт бус өвчин түүнээс үүдэлтэй цаг буснаас баралтаа сэргийлэх хамгийн өртөг багтай үр дүнтэй арга бол давсны хэрэглэгийг бууруулах интервенц гэж тодорхойлсон. 2017 онд давс хэтрүүлэн эргэлсэний улмаас зүрх судасны өвчний шалтгаанаар дэлхийн хэмжээнд 4 сая хүн нас барсан байна. Монгол улсын 15-64 насны 3 хүн тутмын нэг нь 70 нас хүрэхээс өмнө зүрх судасны өвчин, чихрийн шижин, амьсгалын замын архаг өвчин, хорт хавдар зэргийн аль нэгээс шалтгаалan нас барах эрсдэлтэй. Эхлээд ерөөсөө бид бүхэн яг өөрсдийнхөө амтаар хоолд харуулад хийдэг учраас хүүхдүүдийн минь хоолны давс бол үр харьцангуй өндөр. Бид нар өөрсдөө 11% ярьж хахад хүүхд маань ерөөсөө 2-3 грамм давс л хэрэглэх ёстой байсан. А түүнийгээ бол бид бүхэн баг багаар багсгасан. Эхлээд бол ерөөсөө багсах гэхэд яг нөх хүүхдүүдийнхээ хоолны давсыг бид нар цэцэрлэг дээр багсгахад гэр бүлд нь гэртээ очиод идчихэж байгаа хоол маань давстай учраас цэцэрлэг дээр ирэх хүүхд нь хоолндоо дургуй болчих. Тийм бол үе ажиглагдчихсэн. А түүнийгээ тийм ингээд явандаа баг багаар багсгаад ар герт нь хүртэл яг ингээд давсаа багсгараа гэсэн зөвлөмж зөвлөгөөг өгөөд хоолыг яг ингэж хийнэ гэсэн технологи ажиллагааг зааж өгснө үр дүнд манайх тэгж яг хоолныхоо давсыг бол багсгаж чадсан. Давсны хэрэглэгийг бууруулахад бүх шатны боловсролын байгууллага, эмнэлэг хүнсний үйлдвэрүүд, нийтийн хоолны газрууд, цэрэг анги нэгтгэл зэрэг газруудын оролцоо дэмжлэх чухал үүрэгтэй. Үр дүнд нь зах зээлд нийлүүлэгдэж байгаа хүнсний бүтээгдэхүүний давсны агуулмж 40% хүртэл багас ч олон улсын стандартад нийцсэн давс баг бүтээгдэхүүн нийтийн хоолны нэр төрөл хэрэглээ нэмэгдэх боломжтой юм а.